Хардал төшөнцөнгөөс үүдэн татварын байцаагч хоёр бүсгүй нэгнийхээ амьд хүрсэн хэргийг өнөөдөр шүүхэр шийдвэрлэлээ. Баянгол дүүргийн шүүхээс шүүгдэгч туяаг бусдыг онц хэрцгийгээр санаатаагаар урдчлан бэлтгэж хөнөөсөн хэрэгт буруутхан 22 жилийн хорих ялыг эмэгтэйчүүдийн чанга дэглэмтэй ангид өнгөрүүлэх хорих ялаар шийтгэлээ. Барчмаа хүйн чигдээ туяаг үс хонцонгийн сэгдээ онц хэрэгс хэрцгий агаа үнийг санаатаасан ем хэргийг гүнцэр ем уудаар тоотсуваа. Хоёр. Эрүүгөө үйдэм тусгай ангийн 21-р зүйлийн 21-23, 21-22 заасанаа туяа 22 жил хорих ялаар шийтгэсэн байна. Гур. Эрүүгөө үйдэм ерөнхий ангийн 52-р зүйлийн 52-6 заасанаа туяа тогтолцоо 22 жилийн хорих ялыг чанга дэглэмтэй эмэгтэйчүүдийн хорих ялаар идэвхсэн байна. Гур. Эрүүгөө үйдэм ерөнхий ангийн 59-р зүйлийн 59-1 заасанаа цээ туяагийн цагдаа хоригдсон 100 хоногийн түүний яг хэвсэн хугацаа орхон тооцоогоо. 5. Охирчгийн үйлчлэлийн төлөөлөх цогцолгүйгээс нэхэмжилсэн 217 сая 482,000 400 төгрөгийг хэрэгсгүй олгож, тэжээвчийн амтсны эдгэмжийн зөрүүг нотлох амьдаа бүрдүүлсний эцэст иргэний эрх шүүхэд ямар шийдвэрлэх журмаар охирчгийн нэхэмжилт хэрэгтэй 400. Ялтан туяагийн асуумжинд байгаа бага насны хоёр хүүхэд өндөр настай эцэг нарыг түүний төрсөн дүү эцэг туулын асуумжинд үлдээс нэгдүүлж, туяаг өрд авсан цагтаа ойр гасан сэргийлэх арга хэмжээ хэмээр үлдээж, эдгэх ялыг 2013 оны 12 сарын 11-ний өдрөөс эхлэн тооцоогоо. Шийдвэр тогтоолд эрхүүхийн идэгээр дооцоогоо гаргах улсын ядарч эсэргүүцэл бичвэр тогтоолын биелгийг зөвлөлдүүлж, тогтоол хүчин төгөлдөр болох туяаг цагтаа ойрсны хэмээр байгуулсаа дарамтлах шүүгч цэ ойн чинь шүүгч ийм нар мандах ойр дэмчин юм бол. Шийдвэр тогтоолыг ойрсно. Асуу тогтоол зүйлбэй нь шүүгдэгч туяа нь анхны нөхөр буюу Батболдын өмнө ханилж байсан нөхрөө мөн хардалтаас олж хүүтэн мэсэр гимтэн шүүхээс 3 жилийн тэнсэн аргалцах ял авч байсан байна. Мөн туяа нь өөрийгөө 2-3 удаа хүүтэн мэсэр гимтэж байсан гэдгийг хохирогчийн өмгөөлөгч хэллээ. За миний хувьд бол хохирогчийн өмгөөлөгч амун хохирогчийн ар гэрийн байдлаар бол 22 жилийн ял бэлэн зөвшөөрөхгүй байгаа. Ягаад гэвэл туяа бол өмнө хутганы хэрэгт 2-3 удаа орж исэн. А тэгээд энэ одоо асуудлыг хөндөж тавилахгүйгээр шууд одоо өнөөдөр тэр хөрөгчийн амнасыг бүрлэгсэн гэдэг утгаар нь 22 жил өгсөн хөрөгчийн ар гэрэл гомдолтой. Тийм учраас дав цалтнаа л тухайн үед Австри явцсан бол энэ хөвгт өнөөдөр амьд байх байсан гэсэн одоо саналыг бол эцэгхийн хөрөгчдийн зүгээс бол байнга тавьж байгаа. Австри яваггүй Батболд ямар нэгэн байдлаар нөлөөлсөн гэж үнэн болов? Ар гэрийнхэн хувьд бол Австри явуулаагүй гол шалтгаан Батболд байсан гэсэн асуудал яригддаг. Тэр ярихгүй тэр хавар аль зэний өөр хөвгтөд болсон тэр Энэ хоёрыг чинь тэр шинэ арилцуулаад тэнд чинь тэр шинэ хүүхэдтэйгээ яргаатай лагард байж яхад авчирсан байлээ шүү дээ. Батболд нь бол уцаа салгаад байхгүй нэгдүгээр, хоёрдугаарт бол шүүх хурдл бүрлдэхүүн бол гэрчээр суулгах өнцлөлгүй гэж үзсэн учраас юу яалаа. Шүүх хурд явагдаж эцсийн дүгнэлтэнд гарлаа. Батболдыг ямар үндслээр шижгэхнээр татсан байлаа. Батболдыг бол энэ үйл холбогдолтой байх магадлалтай гэсэн үндсээр сэжигтээр татаад энийг бол үйл холбогдлын хэрэгсгүй болгосон байна.